За энд нэг квадрат байсан гэж үзье. За энэ квадрат нь хаашаашаа урттай. За мөн энэ хүү квадратыг дахиад хаашааш нь B урттай сунгая. За тэгвэл B урттай сунгах юм бол квадратын нэг талын урт нь энэ хоёр талын уртын нийлбэр буюу A дээр нэмэх нь B урттай болно. Өөрөөр хэлбэл за энэ машинээр гарч ирж байгаа том квадратын талбар нь А дээр нэмэх нь B гэсэн урттай болно. За тэгэхээр квадратын талбайг олдог томьёоны дагуу за S томын талбайг олох юм бол за үүний талбай нь үүний нэг тал болох AB-г түүний нөгөө тал болох А дээр нэмэх нь B-гээр үржүүлсэнтэй тэнцүү байна. Өөрөөр хэлбэл А дээр нэмэх нь B-г үржих нь А дээр нэмэх нь B байна гэсэн үг. За тэгвэл одоо энэ нь нөгөө талаасаа энэ том квадратыг ингээд яг энэ тэгш өнцөгт байхаар дахиад ингээд хувааччих юм бол энэ дөрвөн жижиг тэгш өнцөгтөд хуваагдана. Энэ А байна. Энэ мөн А урттай байна. Энэ бас А урттай, энэ B урттай, энэ B урттай гэдэг. За тэгвэл эндээс ихний энэ энэ дөрвөлжний талба. Энэ квадратанд байна А квадрат. За дараагийнх нь болохоор тэгш өнцөгт байна. А, B гэсэн хоёр талтай болохоор тал байна. А гүрчгэн B болно. За, гурав дахь тэгш өнцөгтийн талбай болохоор мөн А гүрчгэн B болох нь байна. А харин дөрөв дэх тэгш өнцөгтний квадрат байгаа болохоор B квадрат болно. Өөрөөр хэлбэл мөн энэ S том буюу энэ хоёр бол хоорондоо тэнцүү. А энэ нь А квадрат дээр S томын талбай байна. AB мөн AB нэмэх нь B квадраттай тэнцүү байна. За одоо хэрвээ нэг S томын талбай нь за нэг доор нь дахиад биччихье. A квадрат дээр нэмэх нь AB нэмэх нь AB нэмэх нь B квадрат. За эндээс хоёр шиг AB байгаа юу? Төсөөтэй гişүүд байгаа болохоор энэ хоёрыг хоёулаа ижил тэмдэгттэй болохоор хооронд нь нэмэгдээд A квадрат дээр нэмэх нь 2AB нэмэх нь B квадрат болно. За тэгвэл одоо эндээс энэ хэсгийг тусад нь аваад үзэх юм бол юу болох вэ гэхээр А дээр нэмэх нь B-ийн квадрат болно. Ягаад гэхээр энийг өөрөг нөрөөр 2 удаа өржүүлж байгаа болохоор 2-ын тоогийн дээдлэлт нь очиж чинь. А энэ нь болохоор энэ гэдэг маань тэнцүү нэмэгдэн баруун хэсэг маань энтэй тэнцүү. За цаашлаад ингэж хувирч байгаа болохоор ингэж одоо юм хэтгэгдэж байгаа болохоор А квадрат дээр нэмэх нь 2AB нэмэх нь B квадрат. Энэ хоёр хоорондоо тэнцүү болно. Яг тэгвэл энэ хоёр тэнцүү тэмдгийн баруун зүүн талтайгоо нь хоёулаа энэ том квадратын талбай юм аа. За тэгээд энэ нь бол өөрөө одоо томьёо болж хэрэглэгдэх математикт айлгуурын хураан гоорчлуулах томьёо. Үүнийг болохоор нийлбэрийн квадрат гэж нэрлэнэ. Нийлбэрийн квадрат. Өөрөөр хэлбэл хоёр тоог нэмээд а тэрийг квадрат зэрэг төвшүүлэх юм бол одоо энийг арай ондоогоор хөвчүүлэх юм бол хоёр тооны хоёр тоог нэмээд квадрат зэрэгт төвшүүлснэ. Хоёр тоог нэмээд квадрат зэрэгт төвшүүлсэн ихний тооны квадрат зэрэгт төвшүүлсэн дээр хоёр дугаар тооны квадрат зэрэгт төвшүүлснэг нэмээд мөн тэр хоёрын үржүүрийг хоёр дахин авч нэмсэнтэй тэнцүү байна. За үүнийг хоёр тооны нийлбэрийн квадратын томьёо гинэ. За энэ удаагийн бичлэгийг үзсэн танд баярлалаа. За дараагийн хичээлээр уулзлаа түр баяртай. Илүү олон хичээлүүдийг үзэх хүсэх юм бол MathCG-ийн мэйл орж үзээрэй.